Одоогоос 2 жилийн өмнө Баянгол дүүргийн 9-р хороонд гарсан нэгэн эмгэнэлт хэргийг нийслэлийн шүүх авч хэрэлцээд яллагдагч оюун гэрэлт бусдын амь насыг санаатайгаар бүлгэлгэн хөнөөсөн хэрэгэ нуун дарагдуулсан гэх үнсэлээр 15 жилийн хорих ял оноожээ. Гэвч жинхэнэ хэргийн эзэн хэнгэргийн төхөөр нь оюун гэрлийн гарт амь мөрөгдсөн архичин дарангуйлагч тамлан зоогч Бата гихч болохыг шүүх цагдаагийнхан хизээ хойно ойлгосон байна. Бата гихч өмнө нь орон шоронгоор шүргээд авсан танхай балмад замтай арх хөөх дуртай цогцсон үедээ эхнэр хүүхдээ тамлан зоогоод алж хятахаас наагуур авирдаг жинхэнэ хүн хог байжээ. Тэрбээр хар багаасаа хэрэг төвөгт холбогдож явсан болохоор эзэмшсэн мэрэгжил байхгүй. Энэ ч утгаараа ажил төрөлгүй. Өмнө нь шоронд хамт байсан хідэн өгттэйгөө өдөр шөнөгүй арх хэрэгүүлэг арчаагаа алдсан нэгэн байсан бөгөөд эхнэр оюун гэрлийгээ айлгаж дарамтлж байгаад эцэг гэхээс нь үлдсэн диван, шкаф, хивс, телевиз гээд хамаг л өнгөтэй өөдтэй эд хөгшлийг зарж үрээд улаан хоолойгоо норгочихжээ. Оюун гэрэлт хүнд хандаж, чам шиг гэрийнхээ эд хөгшлийг зарж үрээд арх уудаг хүн байдаг юм уу гэхэд Бата байхаар барах уу, надтай хамт шоронд байсан нацаг нь ямбур гэрээ зарсан гэд бодчих. Олон долоо юм ярьж байж алуулгаа. Энэ жил би 40 нас хүрч байна. Чамайг алаад шоронд явлаа гэхэд би 55 настай та гараад ирнэ. Эцсийн эцэд хин өгч байна. Надад алууснаараа чийл өгч байгаа зү. Эрүүл сар бол амт байхад наадмуу диван, шкаф зэрэг чинь хаанаас ч олдно. Ер нь эрдэнэт хүнээс илүү их тоочлогч байдаг юм уу? Гэх зэгээр төчхөндөг байж. Гэвч өөригөө эрдэнэт хүн гэж цоллоод байгаа тэр өөрөө хин бэ? Юуных нь эрдэнэт хүн байх билээ? Хорвогийн хамаг л бузар болайг бийдэ шингээсэн хүн хог байсныг шүүх хурал дээр олон хүн гэрчилжээ. Эхнэр оюун гэрэл нь мөрдөн байцаалтанд мэдүүлэхдээ Бата намайг алж ядна гэж айлгаж байгаад миний ээж авын үлдээсэн өнгөтэй өөдтэй хамаглын тоочлыг зарж өрсөн. Нэг өдөр миний унтдаг сундаг диваныг 30,000 төгрөгөөр зарчгаад 8 хийсэн би 20,000-аар нэрхтэн та нарт 10,000 төгрөг байхад хангалттай гэд 5,000-ийн 2 дэвсгэрт надад чулуудаж өгчгөөд гарч явсан. Гэтэл оройн шоронд хамт байсан их нацгаа гамбаа гэдэг 2 найстайгаа шал согтоо ирээд топчуудын хэрэгтчээ хамаагүй гэд хүүг маань хөөж гаргасан. Тэгээд намайг шууд цохиж унгаснаа хувцаа тайл миний 2 найстай унт гэж шаардсан. Би аргагүй хүнд түүний дарамтанд орсон гэд цааш үгээ хэлж чадахгүй мэгшүүлэн ойлжээ. Гэвч наран чамиг мэдүүлэхдээ талигач батаа гэж оюуны ачид арай дэндүү дээрэнгүй ханддаг байсан. За яг үед хөвшлийг зааш үрээд архитах бол юуч биш гэж бодъё. Харин эсэн бүсийн ирчүүд дагуулж ирээд оюуны ачид тэдэнтэй унтаж хэвтгий шаарддаг байсан. Зөвшөөрөхгүй бол нэвшээртэл зодно. Уг нь 3 сайхан хүүтэй хүн. Гэвч 3 хүүгийн атгууснаас дорд үзээд алж хядах дээр тулдаг. Ямар сайн тал оюуны ачид батааг согтуу ирж байгаа бараанаар хүүхдүүдээ түүнээс нууж хахад хүртэв байсан юм. 3 хүүхдийнхээ өнгөтэй өдтэй гэсэн хувцас хууныг комиссийн бараа зардаг хүүхнүүдэд аваачиж өгөөд шаараа тайлцдаг байсан хүн. Тэгээд хоноо түмжүүдээр алга болчихно. Гэхдээ ингэж алга болох нь оюуны ачид сайнаар нөлөөлдөг байсан юм. 2-3 хоног архитад ирэхдээ хашааныхаа хаалгаар хашчиж гоогч самтай орж ирэл хүүхдүүдээ арх тамхи олж ирэхэд хөөж гаргана. Гар хоосон буцаж ирэвэл тэднийг унтуулахгүй. Цэрэг тэнгидэг юм, шорон тэнгидэг юм гээд янз бүр ярьдаг хэлдэг байсан. Ямар сандал түүний айхтар дэглэлтэй сайсан 10 настай, 13 настай том 2 хүн өвлийн хүйд нь хэд хэдэн удаа гадаа хоноч байлаа. Сүүлдээ 10 настай хүн гэрээсээ арга буюу дайчаад тэрмэл хүүхдүүдтэй нийлсэн. Оюуны ачид цагдаад ханд эсвэл хүчрхээлийн эсвэл төвд ханд гэж бид олон удаа шаардаж байлаа. Тэр болгонд оюуны ач ёстой болохгүй цаад батаач намайг шууд л ална. Гэхдээ би алуулхад яах вэ? Хамгийн гол нь хүүхдүүдийг маань алчхан шүү дээ гэд үйлдэг байсан. Оюуны ач бол хинч голдохоргүй ажилласаг юм ихтэй. Ганцаараа ажил хийж талигачиг 3 хүүхдтэй дэжээдэг байсан. Батаг орой согтуу ирээд арх нэхнэ гэж айгаад оюуны ач 5-10 төгрөг цоглуулж байгаад түүнд арх авч тавьдаг байсан гэд бодчих. Хэрвээ түүнд арх гаргаж өгөхгүй бол гэр орноо буулгачих шахтаг байсан. Оюуны ач айлын ганц хүүхэд аав ээж нь 1980-ад онд нас барсан болохоор түүнд тууч төшиг хүн байдаггүй. Хэрвээ би оюуны ахичийн хамаатан байсан бол түүний батаагаас аритын салгаад авчих байсан. Оюуны ахичийн зөвшөөрлөгөөр батааг цагдаад мэдгэдэж болох байсан ч огт хань хамаагүй би айгүй бол ир имийн хооронд илжиг болж жороосон хэрэгт унчихна гэж айгаад өнөөдрийг хүртэл дуугүй явж ирсэн. Энэ л их буруу юм боллоо хэмээжээ. Оюуны ахичийн батаагаас залхахын дээр залхаад нэг өдөр түүний ахад хандаж батаа биднийг өдөр болгон зовоодаг боллоо. Бид нэг л өдөр түүний гарт амь өрөвдөж мэдхээр байна. Одоо яах вэ гэхэд харин тийм гинлээ. Цаадах чинь та нарыг их зовоодог гин. Би хэд хэдэн хүнээс сонссон. Даанч цаад батаа чинь миний үгэнд орохгүй. Чи ерөөсөө 3 хүүхдээ аваад батаагаас бошуухан салсан нь үлзий болох байх гэж зөвлөжээ.
Гэвч Оюна Батагаас чухам хэрхэн сааж сарних арга ухаанаа олсонгүй. Оюна Батагийн хэрцгий аран шин аимшигт зодуурыг үлдэвчин нэг удаа цагдаад мэдгэджээ. Инглигээд сайн юм болсонгүй. Харин ч 111-д хэдэн хоног суугаад гарч ирсэн Батагийн ааш аяар улам хэрцгий болж, чи намайг цагдаад байж өгнө гинэ, дахиад чи тэгээд үзээрэй гээд нэвчэртэл зодсны эцэст, дараа чи удаад чамайг биш хүүхдүүдийг чинь зодно, чиний бол амь настай чинь ярина гэж сүртүүлжээ. Тиймээс Оюнагийн толгойд энэ Батагаас би үхэж байж салах юм байна, эсвэл Батаа үхэж байж бидний сэтгэлийг амраах юм байна гэсэн бодол төрж, нэг өдөр том хүүтэйгээ дотончлон ярилцаад Батааг алхаар тохиролцсон байна. Үхэхэнд өгсөн хулга нь моорын сахлаар оролдов гихчээр мөнөөх Батаан ч орой нэгтүү хатан ойрлж хашаран хашааныхан хаалгыг балбажээ. Тэрбээр Оюна минь овшоо, наад хаалгаа онгойлгоч чамайг алнаа гэж ойрлоход ээжгүй хоёр төлөвлөгөөгөө хэрэгжүүлэхээр гэрээсээ гарсан байна. Оюна хаалга онгойлгож өгтөл Батаа, чи юм овш яасан уддаг юм бэ гэд нүүрэнд нь зөхиод авчээ. Дахиад зөхөх гэхэд нь Оюна өрсөд ханцундаа нуусан хутгаа хевлэр рүү нь явуулчихж, энэ үед хүүн ардаа нуусан ангинуур сүхээр харгас эцгийнхээ толгой дундуур буулгаж орхижээ. Хүчирхийлэл нь хүчирхийллийг төрүүлж байгаа нь, бусдад харгас хандсан хүн өөрөө ч бас харгас шүүлтүрийн өмнө толгоогоо тавьж өгөх нигууртай байдаг юмсанч. Ингээд ээжгүй хоёр харгас эрийн цогцыг түлээнийхээ амбарт хийгээд цоочилчихжээ. Тэгэхдээ бас цагдаад мэдэтгүй яах вэ гэж нэлээд ярилцсан байгаа юм. Эцэст нь цагдаад мэдэтгэлгүйгээр хашаандаа газар хуч булхаар шийджээ. Том хүн маргааш нь хар үрээр босоод хашаандаа жоломгийн нүх ухаж хэлсэн байна. Зуны ихэнх сар айлч нэгж ногооцоогоо чигдэж байсан болохоор гисэглэн газрыг ухаж сөхөд байх юм байсангүй. Төдөлгүй шинэ жорлон бий болж харгас Батагийн цогцос тэрхүү жоломгийн анхны үйлчлүүлэгч болж залгарчээ. Төдөлгүй Баянгол дүүргийн 9-р хорооны иргэн Батаа гихч ор сургагүй алга болсон тухай мэдээ тус дүүргийн цагдаагийн хилтэст ирсэн байна. Найгаа алдсан яригчид ор сургагүй алга болох явдал зөндөөл тохиолддог. Тэр болгоныг цагдаагийнхан мохорлох үүрэгтэй. Адаглаатал нас барсан зогцост задлан шинжилгээ хийж гадны нөлөөтэй эсхийг тогтооно. Гэвч Баянгол дүүргийн цагдаа нар аригчин Батагийн сургагийг гаргаж чадсангүй, түүний цогцос ч олдсонгүй. Тиймээс энэ хэргийг эрүүгийн цагдаагийн газрын ажилтан хошууч мандал мөрдөхөр болжээ. Тэрбээр юуны өмнө талигаачийн ар гинийхэн найз нөхөдтэй уулзаж Батагийгч хүний тухай янз бүрийн мэдээлэл цуглуулсан байна. Сүүлдээ Батагийн хамар хашааны хүмүүстэй хүртэл уулзжээ. Батагийнхтай ойрлцоо амьдардаг нэг эмгэн, тэр Батаа гэдэг хүн ч өөрөө их аюултай хүн дээ, эхнэр хүүхдээ байнга зовоож байдаг хүн, одоо харин сургагүй алга болж эхнэр хүүхдээ нэг амраах шиг боллоо гэхэд хажууд нь суусан өвгөн, эднийх нүдэн жил нэг шинж орлон барьсан юм, хэдэн сая дахиад нэг жорлон босгоодохлоо, цөвгүүлээ байж хоёрын хоёр жолонгоор яах нь вэ дээ гэж хачирлжээ. Энэ үг мөрдөн байцагч мандалд нэхийг бодогдуулж орхих нь тэр. Төдөлгүй тэр ажлын хэсэг зохион байгуулж Батагийн хашаанд хэдэн хүн авчираад шинээр барьсан жорлон ухаж төнхүүлж эхэлтэл том гялгар утаар ороосон хүний цогцос гараад ирэх юм тэр. Харгас нөхрөөсөө салж хэсэгхэн зур зовлонгийн талаагаас ангижраад байсан Оюна дахиад л бүгэн зовлон дунсан бөгөөд тэрбээр анхны байцаалт арал хэрэгэ хүлээжээ. Шүү хэмэлгийнхэн талигаачийн зөксөст задлан шинжилгээ хийж үзтэл уг хэргийг нэг хүн үйлдэггүй болох нь тогтоогджээ. Тиймээс цагдаагийнхэн Оюнагийн цаана хин нэгэн хүн байна, аюулгүй бол нууц амар гинж байж мэднэ гэж сэжиглээд дахин байцааж эхэлжээ. Оюна анхандаа би энэ хэргийг ганцаараа үйлдсэн гэж гүрийж байсан ч сүүлдээ олон удаагийн байцаалтаас залхахтаа том хүүгээ уг хэрэгт оролцсон гэдгийг хүлээн зөвшөөрчээ. Ингээд ээжгүй хоёр алуурчин тэгхтээ бүр санаатай зохион байгуулалттай бүлэг хэргийн яллагдагч болох нь тэр. Эцэст нь нийслэлийн шүүх Оюн гэрэлт бусдын ям насыг санаатайгаар бүлгэлэн хөнөөсөн хэрэгэ нуун дарагдуулсан их хүнслэлээр 15 жилийн хорих ялооноч хамтран хэрэг үйлцэн 13 настай хүүг нь 5 жилээр шийдэгжээ. Хэрэг явдлууг нь ингээд л дуусчих хойлоо. Гэвч нүгэлт хорвоо тэднийг энэ чигт нь орхисонгүй. Хэрцгийн нөхөртөө олон жил зодуулж дарамтлуулахдаа бидээ эдгэшгүй эмгэг авсан Оюн гэрэлт шоронд очоод жил гарвь болоод л хүн төвчнөр нас барчээ. Үүний дараахан хүүхдийн хорих ингээд ял эдэлж байсан 13 настай хүн сүрийн өвчнөр өөд болсон байна. Оюн гэрлийг шоронд явахад тэжээж тэтгэх хөнгүй болсон 5 настай 10 настай хоёр хүн асрамжийн газарт хүргэгдэжээ. Гэвч 10 настай хүн асрамжийн газраас оргоод эдүүгээ тэрмэл хүүхдүүдтэй зүг хаанахтай явдаг бололтой. Хэрцгий зандалчин Батаа гихчээс болж 3 хүү төрүүлсэн дархан бир Оюн гэрлийн амьдрал
ийхүү оронгороо эргэсэн харамсалтай. Ерөөсөө нэг айлын голомт зөвхөн тэр муу шинээр барьсан жолонгоос болоод сүрч гэж байгаа юм. Өвгөн батаа гихч нь өгч өрөвдөж байлаа гэхэд ард үлдсэн авгай хүүхэд ахトゥу нартаа тэгтлээ гашуул авч хааргүй хүн байж. Нэг ёсондоо тэр шинээр баригдсан жолонгийн нүхэнд амар тайван хэвдэж байсан бол өдөрт 3 сайхан хүүтэй нэг айлын голомт хизээч сүрэхгүй байх байлаа. Зарим хүн хойноосоо асар их зовлон асар их эмгэнэлт агуулах юм да. Тэрч байтугай уг хэргийг мөрдөж талигач батагийн зогцыг жолонгоос гаргаж ирсэн хошууч мандал хүртэл ээжгүй хоёрыг байцааж байхдаа би талигачийг адгийн овч болохыг ойлгосон. Хэрвээ надад эрх мэдэл байсан бол би ээжгүй хоёрыг суллаад явуулчих байлаа. Даанч надад хуйл зөрчих хэрэг байсангүй. Энэ хэргийг би яах гэж илрүүлэв дээ гэж харамсдаг ажээ.